Монгол NFT-ийн хамтран үүсгэн байгуулагч Габи төрөлц ирсэн байна. Танд өглөөний мэнд төргий. Цаг гаргаж ирсэнд баярлалаа. За ялцлага хойлоо метаверстэй холбоотой асуудлаар эхлэе гэж бодож байна. Энэ бол мэдээж сүүлийн үед нийтийн болон нийгмийн маш их анхаарлын төвд орж байгаа сэдв болж байна. Маш их боломжуудыг бас бизнес болон салбарын хүмүүс бол бий болгож ингэж харж байна. Таны хувьд метаверсийг хэрхэн харж байна? Тий. Хойлоо метаверс гэдэг ингээ яриад эхлэхээсээ өмнө энэ цоошин дижитал эдийн засаг бий болоод байгаагийн л гол юм суурин метаверс гэж хэлэгдэт байгаа. Одоо дижитал эдийн засаг гэдэг аад үзэх юм бол өнөөдөр бидний энгийн амьдрал хойлонд нь хувц хэрэгтэй хойлоо ингээд яг л ингээд өөрсдийнхөө амьдралыг хөдөлгөөлөж төсөөлөд тэр бодит амьдрал маань виртуал амьдрал руу орохыг л метаверс руу орж байгаа гэж хэлээд байгаа. Энэ нь өнөөдөр мейнстрим буюу том компаниуд ийшээ хөрөнгө оруулад орж байгаа. Тэнд нь Microsoft, Facebook, SoftBank гэх мэтчлэн. Тийм учраас энэ одоо нэг юм том shift бий болж байгаа л гэж ойлгох хэрэгтэй. Shift гэдэг нь болохоор бидний бодит амьдралаас ийм виртуал амьдрал руу. Виртуал амьдрал бий болсноро юу болох юм бэ гэхээр бид нар яг тэр виртуал амьдрал дээр ерөөсөө цоо шин боломжууд бий болж байгаа. Тэнд нь одоо жишээ нь та тэнд орших юм бол танд хэл хязгаар гэж байхгүй. Та хүссэн юм а хийж болж байгаа. Тэнд нь бол та жишээ нь Америкт байгаа хүмүүстэйгээ шууд харьцаад өөрийнхөө ажлаа хийгээд танд тэнд хувц хэрэгтэй болно гэх мэтчлэн ер нь цоо шин дижитал эдийн засгэл гэж бодох хэрэгтэй. За 2021 онд энэ чиглэлд бол төлөвлөгөө танилцуулсан хувьцаануудын хааш бол өсөх юм хөдөлгөөний зах зээлд бол гарсан байна. Гэсэн ч одоо бас эргээд харахад 2022 он гарсаар эхний үеэрээ эргээд бага зэрэг сулрах хөдөлгөөнтэй болж ирж байна л да. Тэгэхээр ерөнхийдөө технологи хөгжүүлэлт болон нэвтрүүлэлтийн хувьд бол сорилтууд ер нь тулрах гэж харж байна. Тийм, тэгэлгүй яах вэ? Одоо энэ угаасаа энэ өөрөө хин энд итгэж байгаа вэ гэдэг чинь айгүй чухал ойлголт байхгүй тий. Одоо жишээлбэл энэ өөрөө цоо шин зүйл болохоор шууд юу бүх хүмүүс шууд ийшээ ингээ шилжээд орно гэж бас байхгүй. Тийм учраас мэдээж энэ дээр хуцаа хэрэгтэй. Мэдээж энэ дээр маш их инженерийн хүч хэрэгтэй. Мэдээж энэ чинь маш их маркетинг хүмүүс таниулах ажиллагаа хэрэгтэй. Тийм учраас энэ бол тийшээгээ чиглэж байгаа. Өнөөдөр хэдүүлээ ингээл аваад үзэх юм бол дахиад нэг том жишээ аваад үзье л да. Microsoft гэдэг компани ягаад Blizzard гэдэг нэг том тоглоомны компанийг 75 тэрбум доллараар одоо манай эдийн засгт харьцуулах юм бол бараг 6 дахин том үнэлгээтэйг авч байгаа юм бэ. Ягаад гэхээр тэнд цоо шин боломжууд, цоо шин хүмүүс байгаа л гэсэн. Тэнд маш олон хүмүүс буюу эдийн засаг байгаа болохоор тэн дээр нөгөө хэд чинь цоо шин зүйлүүдийг хийх гээд байна. Хойлоо хувьцаа гэдэг чиний асуулт руу орох юм бол мэдээж тэр бол яг л сайнны тэр mass adoption буюу тэрнтэй уялдаатай байх гэж бодож байгаа. Гэхдээ бас том судалгаануудыг аваад үзэх юм бол маш том тоглогчнор бүгдээрээ ийшээ бооцоо тавиад бооцоо гэдэг нь болохоор хөрөнгө оруулалтуудаа хийгээд инженерийнхэн бүх төлөвлөл одоо нөгөө төвлөрлийг бий болгоод байгаа болохоор энэ дээр бол хүссэн үсээгүй хэдүүлээ энэ амьдрал руу орно. Хэдүүлээ харин яаж орох вэ? Ямар бэлтгэлтэй байх вэ гэдэг л аягуулж болж байна. За ойрын жилүүдэд тухайлах юм бол дунд хугацаанд харах юм бол магадгүй 2026 онд бол их найдаар хэмжигдэх зах зээл болно гэсэн юм хүлээлттэй бас зарим шинжээчдийн зүгээс харж байна. За үүнд бол бизнес интеграцлал, за спорт, за мөн караоке төрийн үйлчлэгээд олон салбарууд бол багтаж ирж байна. Маш олон бүтээгтүүнүүдээ бас нэвтрүүлгээд байна. Тэгэхээр одоогоор энэхүү бизнесүүд болон энэ чиглэлд интеграц хийгдвэл ямар төвшөнд байгаа гэж тавиар нь харж байна. Яг зөв. Айгүй гоё асуулт. Одоо хоёлоо энэ дижитал эдийн засаг гэдэг аваад үзэх юм бол энэ дээр маш олон зүйл байгаа тийм. Энэ дээр одоо том хувцсны брэндүүд ороод эхэлсэн байна. Ягаад Nike Artifact гэдэг зур 3D-гэр одоо пүүз хийдэг компаниг 33 сая доллараар худалдаад авч байгаа юм бэ? Ягаад тэр тэнд байгаа хүмүүст бас пүүз хэрэгтэй болсон байхад. Gucci, Balmain гэх мэтчлэн том брэндүүд бүгдээрээ ороод эхэлчихлээ. Тоглоомны компаниуд хуучин та өөрийнхөө баатрийг зүгээр сонгодог байсан бол одоо тэр маань өөрөө NFT буюу блокчейн дээр бичигдсэн хязгаарч давтагдахгүй тэр зүйл болсноор таних гэдгийг баталсан тэр нэг хэрэглүүр бас бий болоод эхэлж байгаа. Дуу хөгжим, зураг гих мэтчлээ. Энд ерөөсөө бүх бидний энгийн амьдралтаар байдаг зүйл тэр виртуал ертөнцийн рүү орно л гэсэн үг юм. Тэгэхээр залуу ихэнх бага насны хүмүүсийн хувьд бол бидний юутай харьцуулахаас аль хэдийн цахим орчимд бол эртхүүл тавиад ихэлж гэсэн тэр орчимд бол нийгэм шиг юм дүр зураг ажиглагдаж байгаа юм л да. За тэр Roblox-ийг жишээлбэл харж болохоор энэ Монгол улсын хувьд аваад үзэх юм бол боловсрол цахим боловсрол бол яригдаж байгаа. Тэгэхээр үүнтэй зэрэгцээд бас энэ салбарын зах зээл боломжийг та хэрэв ингэж харж байна. Гайхалтай. Яг энэ дээр бол бид нар Монгол улсын хэмжээнд аваад үзэх юм бол бид нар өөрсдөө урд хойд хөршөөрөө ингэж landlocked гэж хэлдэг. Бид нар далаад гарцгүй гэж ярьдаг. Тийм ч учраас бид нар юунд итгэдэг вэ гэхээр бидрийн
дэлхийд өрсөлдөхүйц тэр боломж бол дижитал эдийн засаг технологи дээр суурилна гэж бид нар хатуу итгэдэг. А тэрний тод жишээ нь ерөөсөө энэ метаверс яагаад энэ юм бэ гэхээр өнөөдөр бид нар Монгол улсын эдийн засгийг аваад үзэх юм бол хэдүүлээ 3.5 сая хүн хүн амтай. Бид нар ямар ч чин төсөл хийсэн тэрэн дээрээ хязгаарлагдаад байна. Өнөөдөр тэр метаверс гэдэг байгаа ертөнцид чи аль хэдийн 300-аас 400 сая хүмүүс байгаа даа. Тийм учраас өнөөдөр хэдүүлээ аял жуулчлал гэж нэг жишээ аваад үзье. Монгол руу маш их хүмүүсийг хэдүүлээ авчирмаар байгаа. Авчирмаар байгаа. Тийхтэй өнөөдөр хэдүүлээ яг бодит үнэн дээр харах юм бол нэг том баярууд болохоор Мартин 8 цэргийн баяр хэрэл манаа өнөөдөр үйлчлэгээний салбарууд бүр дүүрчдэг байхгүй. Тэгэхэр чинь яаж сая 2 сая жуулчаа хойлоо авчирх талаар айгүй хэцүү. Тэгэхэр бид нар өөрсдөө бэлтгэл ажлуудаа одоо real амьдрал дээр бий болох хэрэгтэй. А виртуал амьдрал дээр тэр 300 сая хүн лөө хідүүлээ өөрсдийнхөө хотыг бий болгосноо өөрсдийнхөө өв соёлыг үзүүлснээр шууд тэр 300 400 сая хүн лөө хандах боломжтой. Өөрөөр хэлэх юм бол тэд нар манай жуулчид буюу тэр метаверс дээр тэд нар шууд Монголтой танилцах, Монголыг гүйцэх, Монголын түүх соёлыг ойлгох тэр боломжийг бид нар гаргаж өгөх боломжтой гэсэн. За дараагийн асуулт руу орё. Wall Street-ийн банк, за томоохон банк JP Morgan болон за сүүлд Улаанбаатар хүртэл метаверс ертөнцид бол байгуулагдсан байна. Тэгэхээр идеал утгаараа бол энэхүү технологийн алсын ирээдүйн хөгжлийг ер нь та хэрхэн тусалж байна? Тийм, идеал хүсэл гэх юм бол мэдээж энэ дээр яг л хэдүүлэнгийн бодит амьдрал дээр байдаг. Өнөөдөр хэдүүлээ 24 цагтаа. 24 цагийн тодорхой хэмжээгээр тэр судалгаанууд байгаа хүн тодорхой хэмжээгээр өдөрт зайшгүй метаверс дээр тодорхой хэмжээний хугацаа өнгөрүүлнэ гэдэг. Тэхийн тулд өнөөдөр танд яг бодит амьдрал дээр хэрэгцээтэй болдог бүх зүйл шаардлагатай хоолоос босно. Тэнс танд банк санхүү хэрэгтэй. Мэдээж метаверс дээр бид нар хилж байгаа өнөөдөр Монголын түүх соёлыг хэдүүлээ таниулна гэдэг чинь гадны хүмүүс тэнчэнэс тэрийг худалдаж авах юм бол тэр хэлбэр нь NFT гэдэг нэг зүйл болох гэдэг. Тэр нь блокчейн дээр бичигдсэн тийм зүйл бол. А тэрний хэрэглүүр нь бид нар тэрийг худалдаж авах шаардлагатай. Тэр нь өөрөө болохоор цахим криптокоренси болоод явах юм байна. Тэгэхээр энэ метаверс дотор ч өөрөө тэр банк нь хэрэгтэй. Миний метаверс дотор ч яг л бидний амьдралд хэрэгцээтэй байдаг газар авахд, дайр авахд хэдүүлэнд нь риэлтор хэрэгтэй байдаг шиг метаверс дээр хүртэл тэр мэрэгчлүүд тэр салбарууд нь өөрсдөө хөгжөө явчих гэсэн. Тэгэхээр яг л бодит болон хийсвэрийн зааг нь бүр илүү ойрцоор байгаад бараг л тэнцүү төвшөндөө очно л гэж бид нар харж байгаа. Тийм учраас энэ том компаниуд бас ийшээ яг хөрөнгө оруулж байгаа болов уу гэж бодож байна. За шинээр хэрэгжиж байгаа кибер аюулгүй байдал, виртуал хөрөнгө оруулагчийн тухай зэрэг хуулиудаас технологиг бол Монгол улсад хэрэгжүүлэхэд ямар ер нь нөлөө үзүүлэх гэж тавиар харж байгаа. Зохицуулалтын хувьд ямар нэг хязгаарлалтууд байна уу? Тийм. Бид нар сая виртуал хөрөнгийн тухай хууль батллаа. Монгол улс. Тэгэхээр яг хууль одоо нөгөөний бодлогын хүрээнд бол бид нар бас зарим улсуудыг бодход нэлээд урд явж байгаа болов уу гэж бодож байна. Өөрөөр хэлэх юм бол хязгаарлалт бидэрт байхгүй аль болох боломж нь нээлттэй. Үнэхээр биднэрт тэр нөхцөл боломж нь бүрдүүлж чадчихаа бол инженерүүд хувийн хвшлийнхэн өөрсдөө ийшээ ороод хөгжүүлэх л шаардлагатай гэсэн үг. Бид нар өнөөдрийн байдлаар метаверсийг өөрсдөө хөгжүүлнэ гэхээсээ илүү дэлхийд одоо яг ингээд хэрэгүүлж байгаа метаверсууд дээр бид нар өөрсдийн хотоо бариад эхэлчлээ. Тэн дээр бид нар өөрсдийн одоо Улаанбаатар хотыг бий болгоцсон. Тэрэн дээр бид нар юу их гэдэг байгаа юм бэ гэхээр наадам гэж жишээ аваад үзэх юм бол хэдүүлээ маш олон жуулчин авчирмаар байгаа. Физикли буюу нөгөө хэдүүд чи ирнэ. А бас метаверс дээр бид нар тэр нөхцөлийг бүрдүүлэх боломжтой л гэсэн. Тэгэхээр энэ дээр бид нар өөрсдөө хөгжүүлэлт хийх хэрэгтэй. Маш олон инженерүүд хэрэгтэй. А тийм ч учраас бид нар зөвхөн Монголтой гэж юусаа харж болохгүй. А Америкт манай бас салбар компани инженерүүд тэндээ байрлаа бид нар ингээ хоршоол хамтдаа хөгжүүлэлтээ хийгээ явж байгаа гэсэн. За сүүлийн асуултыг асуух. Энэхүү чиглэлд ер нь хөрөнгө оруулах сонирхолтой бас компаниуд ер нь нэлээд байгаа ах гэж бодож байна. Тэгэхээр өгөөжийн үед ер нь хэр хугацаанд ямар хугацаанд нь өгөөжүүлэх хэрэгтэй гэж харж байна. Тий. Одоо ингээд инновац цоо шин зүйл өөрөө амжих юм аахгүй. Ягаад тэр хоёулаа мэдхгүй. Тэр юу ч болж болно. Санхүү дээр ингээд айгүй олон тооцоололтууд гаргадаг. Яг инженер би бол бидрийн суурь бол инженер суурьтай. Бид нар бол энэ цоо шин paradigm shift-ийг бий болгох гэдэг та. Тийм болохоор зүгээр судалгаан дээр аваад үзэхэд энэ өөрөө өгөөж нь өөрөө яг бодит дээр энэ бодит ертөнцийг виртуал ертөнцийн рүү орж явахад энэ өнөөдөр хідүүлээ дэлхийдээ яг нэг түвшин дээр хилж байгаа нь амар гоё юм байна. Өөрөөр хэлэх юм бол бид нар ерөөсө хоцроогүй. Хуучин бид нар дандаа дагдаг байсан бол дагаад дөөрэж хийдэг байсан бол бид нар яг нэг төвшнөөс энэ NFT гэдэг зүйл рүү, метаверс гэдэг зүйл рүү орж байгаа нь өөрөө айгүй early буюу
айгүй тийм ихэн үе дээр байгаа шүү гэдэг нь л өөрөө тэр том боломж болов гэж бид нар харж байгаа. Тийм. А тэгээ энэ дээр зүгээр нэмээд хэлэхэд яг санийх дээр бид нар хуучин бид нар дандаа нөгөө нэг одоо жишээлбэл аваад үзэх юм бол Amazon гээл дэлхий дээр аль хэдийн бий болсон зүйл ингээд дөөрэгээ хийдэг гэсэн бол өнгөрсөн жил бид нар NFT гэдэг зүйлийг дэлхийдээ хамтдаа эхэлчихэж байгаа хөөх. Өнөөдөр Америкт ч гэсэн нөгөө үед чинь бас л энэ NFT гэдэг зүйлийг одоо шинэ marketplace-уд нь бий болоод дараагийн шатанд нь бас хөгжүүлээ явж байгаа бол хідүүлээ ерөөсө хоцроогүй. Манай компани хувьд ч гэсэн бид нар Монголдөө өнгөрсөн оны 9 сард эхэлсэн. Энэ онд бид нар 2 дугаар үйлрэлтээ багтаагаад Америкийн зах зээл рүү бас нэвтрэх тэр зорилтыг тавьсан байгаа. Өөрөөр хэлэх юм бол Монголд бий болж байгаа Монголын артистууд, Монголын бүтээл, өөрөөр хэлэх юм бол энэ metaverse digital эдийн засаг гэдэг чинь өөрөө яг юу гэсэн үг юм бэ гэдэг авд үзэх юм бол creative таны тархинаас гарч байгаа тэр бүтээлийг хэдүүлээ эдийн засаг руу оруулж байгаа л гэсэн үг байхгүй тий. Тэнд нь дуу, зураг, тоглоом, програм хангамж ерөөсө бүх л одоо creative mind-уд л орж байгаа гэсэн үг. Тийм болохоор өнөөдөр яг түрүүн хоёлаа хэлсэн 3.5 сая хүн амтаа энэ эдийн засагтаа лимитлэхгүй шууд дэлхий рүү гарах энэ боломж нь л өөрөө бүрдэж байгаа нь үнэхээр гайхалтай. Бид нар тийшэл явж байгаа гэж харж байгаа. Тэр нь бидний эдийн засгийг дараагийн шатанд гаргана гэдэгт бид нар хатуу итгэж. За гараа хөрөлцөж ярилцсан танд маш их баярлалаа. Таны бизнес амжилт хүсье. Баярлалаа.